Сайн бацхан хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээр уран бичлэг гэдэг хичээлийг үзнэ. За эхлээд цөмөр хичээлийнхаа хэрэгслийг бэлтгэе. Дүрстэх урлаг 6-аас 7 гэсэн номны 46-аас 47 дугаар хуудасны уран бичлэг гэсэн энэ сэдвээ гаргаад хичээлдээ оролцноо. За хичээлийн хэрэгсэл сурах бичгэн бэлтгэе. Мөн харандаа зургийн дэвтэр, баллуур, будгийн харандаа гэх зүйлийг бэлтгэнэ. Мөн хичээлдээ итгэвчтэй оролцохыг хүсэж байна. За өсөг бол тодорхой техтэй гоо санхны нарийн системтэй урлаг бөгөөд дараах байдлаар 3 хувааж үздэг. Үүнд антивека буюу анхдагч үсэг, тод үсэг, кортисэг буюу хэрчмэл үсэг, уран санхны үсэг гэж 3 ангилна. За уран санхны үсэг нь ихвчлэн налуу байрлалтай, уран гоё хөдөлгөөнтэй, өнгө чимгэлтэй байх бөгөөд бичмэл маягийн уур үзмчтэй үсгүүд давм гайддаг. Жишээлбэл А үсгийн чимэглэлийг сонирхцгоё. За энэ бол каллиграф ингээд цэцэг ургамлаар чимсэн юм А үсэг байна. За ингээд төрөл бүрийн байдлаар А үсгэн дээр жишээ нь маш олон янзаар чөлөө цэцгэлгээгээр чимгэлж болно. За мөн уран сайхны бичгээг бол өргөмжлөл, хүндтгэлийн зөөст ашигладаг. Одоо жишээ нь энэ Мартин 8 гэх эмгтээчүүдийн баяр зориулсан үсэг. Одоо ингээд цэцгээр чимгэлсэн ийм бичмэл маягийн үсэг байна. За энэ ургамал гэдэг байхад ургамлыг ингэж харуулсан байдалтай ингэж харагч шээтэй. Одоо шинэ жилийн мэн төргийн шинэ жилийн уур амьсгалыг харуулсан байх жишээтэй. За урилга гэдэг. Одоо эдгэрийг бичгийн тулд та бүхний чөлөө сэтгэлгээ маш хэрэгтэй болдог. За уран сайхны шрифтэд бол үгийн утгыг одоо гарган бичдэг. За жишээ нь мод гэж бичээ. За мод гэд ингээд бичлээ. За энийг бол үсгийн шрифтийг бол та нар өөрсдөө тохируулна. Ямар шрифтийг ашиглаж болно? Тэгээд хамгийн гол нь уран сайхны шрифт чимэглэл ордог байгаа. За мод энийг одоо бичиг мэдхгүй хүн ч хараад мод гэж танихаар болтол нь одоо ингэ чимэглэж явах жишээтэй. За ингэ модны хэ тийм ээ. Цэн манзны за энэ дээр нь мөчрийг оруулж болно. Ингэ та нарын өөрсдөө уран сэтгэмж эн дээр харагдах болно. За тэгээд манай хүүхдүүд дагаад энийг зурж аваад байвал маш сайн байна. За энэ одоо мод зурлаа. Энэ голоор нь хөрөөтсөн мод болгоё. Гэт насны цагираг тийм ээ. За энд нь ингээд жоохон хагарч ирсэн бас мод юм чи. Энэ чөлөөтэй, маш чөлөөтэй. За мөн одоо бүр өөрөөр ч зурж болно. За жишээ нь. За ийм холтостой мод зурыг. Хуш мод тийм ээ. Бид нэр технологийн хичээл дээр модны тухай хичээл үзсэн баг хэвээр. К
Тэгээд сайхан хус модоор мод за энд нь за тэг модны холтс эдгээрийн зурнгууд одоо хуш мод гэдэг нь харагдаж байна тийм үү. За тэгээ цаг уран зас зур. За гих мэт одоо альва зүйлийн утгыг хэлбрээр нь илэрхийлж ингэж бас бичцэ болдог байна. За жишээ нь хүүхэлдэйн кино гэдэг одоо хүүхдийн одоо нас төхөйд нь тохирсон шрифтийг ашигласан байх жишээт. За ийм шрифтийг та бүхэн харсан байх. За ингээд за гэх мэтлээ. Энэ бол чөлөөтэй уран сэтгэмжээ ашиглаад ямар ч зүйлийг утга агуулгад нь тохируулж бичиж болох нэ. За. Одоо жишээ нь уран сайхны киноч гэдэг юм уу тийм ээ? За гих мэтчлээ. За бүгдүүдээ тэгээ эдгээр үгнүүдээ хараад өөрсдийнхөө уран сэтгэмжээр улам сайжруулан сэтгээд бүгдээрээ зураарай. За тэгээ бүгд цөмөөрөө одоо дадлаг ажилдаа оръё. За бүгдээрээ одоо дадлаг ажиллаа эхлэе. За бид нар А усхийн чимгэллийг хийсэн тийм үү? Одоо Я усгээр одоо амтны гаралтай одоо чимгэллийг хий. За Я усгийн урд хэсгийг хийлээ. Ард хэсгийг хийлээ. За. Дэрн гэж чөлөөтэй. За ингээд Я усгийн гадна тал бэлэн болсон байна. За. Дотор талынх нь яг энд нь өөрөнгө юм жижиг гинэр. За Я усг бол одоо яма гэхэд үгд ордог тийм ээ. Тэгэхээр бүгдээрээ энэ яа усхийг одоо яма болгож хувирган зурья. За, яма гэсэн бичгтэй мөн яма шиг харагдах маягаар. За, яма яманы чихийг энд нь зурлаа. За, яма бол ивэртэй амт байдаг тийм ээ. Иржгэр ивэртэй. За. Гэт яманы ивэр. За, цаатлынх нь иврийг арай нэг ихсэгэд ингээд зурч. За мэдээж энд нь одоо нүд зурна тийм үү. А нүдийн нэг хөөрхөн зурнаа. За энэ хараар будаад. Келаа үтэй. За мэдээж яма хамар зурна тийм үү. За хамрын нүхийн энд нь зурч. За ингээд. За яма боллоо тийм ээ.
За ямааны их биеийн зурлаа. Энд нь. За энэ төрс зураад. Энд нь төрс зураад. Ямаа энэ сүултээ байдаг тийм үү? За. За ямааныхаа хөлийг зураад. Ямар ч хөдөлгөөнтэй зурж болно. Энэ бол та нарын чөлөөтэй. Мөн ингээд ямар ч амтныг цохоомжилж зурж болох байгаа. За. Гэт хоёр салаа туруутай. Цаатлын хөл. Мөн хойтлын цаатлын хөлийг зурлаа. Ямаа гэнд нь одоо бичи. Им үсгэн бичлээ. Аа, ингээд та ямааны цаатал ингээд ямаа гэсэн одоо идж байгаа өвс шиг. За тэгээ энийг хідүүлээ буудъя. За будахын тулд өөрсдөө чөлөөтэй өнгөө сонгоно. За би энэ шаргал өнгийг сонголоо. За эхлээд яа усгээ эхлээд будчих гэж бодож байна. За нүдний тойруулаад. За энэ бол яа усгийн доотл ингээ ямааны сахал нь болсон байгаа тийм ээ. Харандаан будгаар бол бүх хүүхдүүд харандаан будгаар буддаг. Энэ харандаан будаг бол манай хүүхдүүд бүгдэнд нь байгаа байх гэж бодож байна. Тэгэхээр энэ харандаан будгийг гоё харагдуулахын тулд бол ингэж хольж зурулах зүгээр юм. Тэгээд нөө үсгэн чимгэлхтээ мөн энэ харандаан будаг ашиглаж болно. Усан будаг ашиглаж болно. Мөн хайчилбар ашиглаж болно. Одоо янз бүрийн наалтууд байдаг тийм үү? Одоо манай өгтөөд их хэргэлдэг. Одоо тэр наалтуудаа ашиглаад үсгэн бас чимгэлж болно шүү манай өгтөөд. За. Ингээд ямааны маань үндсэн өнгө гараад ирлээ. Одоо улбар шараар одоо ерөнхийд нь ямааныхаа тоцох гисгүүдийг ингээд тоцхыг. Аа нурууг нь хөндрүүлээд. За ингээд уусталтаа бүтэн шүүгд. За яа усгийнхаа юу ямааныхаа толгойн хэсэгт бас сүйдэрлээд. За энэ бол ямаа ирүүндээ сахалтай байдаг тийм ээ. Энэ сахлын одоо ингээ гоё. Одоо ингээ тоцсоод илүү гүйтгэлийн ажлуудыг одоо хийнэ гэсэн үг. За. За одоо энэ ямаага
гар хөрмөн гад та хой энэ цаохор толвтой яма хэвлэж гин энэ нороогара та зэр янзаг энэ төр энэ толв байдаг ч тийм ээ та тэрнтэй адилхан энэ толв хийгээд өөрсдөө гой байжуулаад ингээд дуртай өнгөрөө будаарай. За. Одоо юу юуг нь бутгах туу байгаа лээ. За, эвэр туурайг нь бодъё тийм ээ. За, эвэр туурайг нь чөөхөн саарл өнгөөр бодъё гэж бодож байна. За. Энэ ар талын сүүтэртэй хэсгүүд нь нүлээ ингээ саарл өнгөөд. Бодаад. За. Эсэхийн тоцсож өгнө. Энэ харандаан будгаар ажиллахад ингээд гол нь гоё ингээд тоцсож ажиллал давхарлаад тийм ээ. Ингүүл их гоё тод болдтой шүү хөөтүүд. За. Цинхэр өнгөөр ивэрнийхэн дээд хэсгээ дээр ажиллая. За мөн туурайг нь бодно. За цэнхэр өнгөөр гэрэлтэй хэсгүүд дээр нь одоо тоцсож өгье. За ингээ ямаа маань бэлэн боллоо. Одоо ямаа гэсэн бичгийн энэ хэсгийг одоо илж байгаа өвс шиг маягаар ингээ бичиж. Тийм ээ. Хүн харахад ямаа шиг хэрнээ. Одоо ингээд сайжглахаар ямаа гэж бичсэн байна, тийм үү? За тэгээд ингээд одоо орчин тойрныхын өвс ногоо, тийм үү? Тэгээд ингээд болоод ингээд цаад байгаа орчны нь бас ингээд бол зурх хэрэгтэй. Чилөөтэй. Энэ маягаар бүхий л амтныг ингээд үсгээр ингээд зурж болдог байгаа. За. Одоо цаана ямаа бол хаттай газар амьдэрдэг. Учраас юм хаттай уул өөртөө чилөөтэй ингээд зурж шүү. За ингэж цэгэр өнгөөр юм гисаа хат гисаа. Тэгмээ. За тэгээ мэдээж үүл зурна. За энд нэг үүл зурчээ. За хатаа. Хөнгөөр ягаан одоо юм хөнгөөр ингээд хадаан жоохон тодруулаад дээдлэлт нь ингээд ажиллаж болно. А тэгээ та нар өөрсдөө баяжуулаад энэ байтугай маш олон өнгийг сонгоод өөр гоё болох боломжтой
За энэ шар ногоон өнгөөр хятна гэж оох. Ажиллагаа явуулаад. За ингээ та бидний үсгээр бүтээсэн амтэн маань бэлэн боллоо. За энэ яа үсэг харагдаж байна? Ийм үсэг харагдаж байна. Аа үсэг харагдаж байна. Тэгэд яма. Тэгэд харахад бас энэ бичиг мэдгүй хүн харсан ч гэсэн ингээд яманы зурагтай. За энийг өөр олон төрлийн амтэн дээр гертэн туршиж үзээрэй хүүхдүүдээ. За хүүхдүүдээ гэрийн даалгавраа хамгийн дотны хүнийхээ нэрийн эхний үсгийг уран сайхны үсгээр А4 дэвсгэр дээр бичээрэй. За хүүхдүүдээ зургаан зур дууссан бол гараа завгаагаараа гадуур гарах бол амныхаа алтыг зүгээрэй. За өнөөдрийн хичээлд оролцсон та бүхэнд баярлалаа.